Эмперс компани 642 лотог явуулаад 2 жил гаруй хугацаа өнгөрчээ. Энэ хугацаанд 125 тохирол явуулсан байна. Тэгвэл 125 дахь тохиролд 6 оронд таарсан Пүрэвжавын гэр бүл 480 сая төгрөгийн эзэн боллоо. За, би танаас асууя гэж бодсон. Та маш их баяртай байна. Тэгээ одоо хүртэл өөртөө итгэхгүй л байгаа шүү дээ. Тийм, тэгээ өчигдөр зурагтаа ингээд өчигдөржингөө л баярлалаа. Тэгээд одоо хүртэл яг сайн итгэж чадахгүй ингээд яваад байгаа шүү дээ. 480 сая ингээд хожичлаа. Тэнгүүт дараагийнх нь яах юм бэ гэхээр бид нар анх 300 саяар эхэлж байсан. Тэгээ буцаагаад 300 саяас эхлээд мөнгө нь ингээд өсөөд явна гэсэн хүмүүсийн хэлсэн юу авснаар. Ард app дээр маань бол одоо лото маань бол мини app байдлаар суурьшсан байгаа. Та бүхэн ард app дээр бүрэн цахим байдлаар суулгаад, бүрэн цахим байдлаар одоо бүртгүүлээд, тэгээд үндсэн цэс болох мини app дотор 642 лото гэдэг байгаа. Тэгээд ороод шууд нэг сугалааг нь 3000 төгрөгөөр авах бүрэн боломжтой байгаа. За, одоогийн байдлаар 40 мянган хүн тус лотод бүртгэлтэй гэх тоон судалгаа гарчээ. Тэгвэл 7 хоног бүр цугларч байгаа лотооны мөнгийг санд төвлөрүүлж хөрөнгийн зах зээл дээр хөрөнгө оруулалт хийдэг байна. Цаашлаад эдийн засагт эерэг нөлөө үзүүлэх, компаниудад баялаг бүтээх боломж бүрддэг гэдгийг онцоллоо.